2025 оны 1-р сарын байдлаар Монголын хамгийн олон дагагчтай 5 YouTuber-ыг танилцуулж байна. 5 дугаарт Red Burger 586 мянган дагагчтай, кино тайлбар, тэр дундаа аймшгийн болон гаж кинонуудыг товчлон ярьж өгдөгөөрөө олон танигдсан суваг. Энэхүү сувгийн нийтлж буй контентууд чанартай бөгөөд эдитээ маш сонирхолтой хийдэг. Дөрөвдүгээрт Золбоо ТV 620 мянган дагагчтай, болсон явдал ярьж өгье гэх цувралаараа олонний анхаарлыг татсан ба Солонгос дахь амьдрал, Солонгост юу болж байгаа тухай цаг үеийн мэдээллийг хүргэдэг. Гуравдугаарт Chami 645 мянган дагагчтай, сүүлийн үед хамгийн хандлттай бичлэгүүдийг бүтээж байгаа бяцхан охин. Түүний суваг дээр янз бүрийн амттан идэж аялаж байгаа бичлэгүүд ордог. Хоёрдугаарт Түшиг 1 сая 70 мянган дагагчтай, анх эрүүл хооллолт, зөв амьдралын хэм маягийн талаар контент хийж эхэлсэн ба одоогоор төрөл бүрийн агуулгаар бичлэг хийдэг. Түүний бичлэгүүд шинэлэг санаа, сонирхолтой агуулгатай учраас хүмүүсийг байлдан дагуулдаг. Нэгдүгээрт Gramix 1 сая 430 мянган дагагчтай, тэрээр 2014 онд сувгаа нээж, 2016 оноос хойш бичлэгээ хийж эхэлсэн ба видео тоглоом, влог, хөгжилтэй маягийн контент хийдэг. Хүүхдүүдийн бараг л шүтэн болсон залуу.